Нэгдүгээрт бол сая улсын их хурлын гишүүн одоо миний би сандаг учраас Пүрэвдэхүүн нарын улсын их хурлд өргөн бариад хил засгийн шийдтсэн шүүх хурлаанаас уу юу? Шүүхийн Гэмбүрүүгийн хурлааны шатнаас хэргийг мөрдөн байцаалтанд буцааж байгаа асуудлыг халах та холбоотой. Яг энэ асуудалтай бол цэцгийн дүнэлт шууд холбогдохгүй бас нөлөөлөхгүй. Сэцийн шийдвэр бол юу хөндөд байна вэ гэхээр шүүхийн урьдсан хэлцүүлэг уу юу? Шүүх хуралдаанд бэлтгэх үе шатнаас шүүгчийн буцаасан шийдвэр дээр хохирогч түүний өмгөөлөгч гомд гарах эрхгүй байгаа нь хууль шүүхийн өмнө эрхтэгч байх заалтыг зөрчлөө гэж үзсэн. За, Сүхбаатар гишүүн ба сая бол нэлээд онлын маш их суурьтай асуулт асууж байгаа юм аа. За, онлын ярихаар хэдэн онл ярих гэдэг. Нэгдүгээр тэгш байдал хоёр бол ялгаатай. Тэгшрэх гэдэг бол боломж. Хууль зүйн хувьд адил тэгш олгож байгаа боломж. А тэгш байдал гэдэг бол ер нь бүгдийг нь адилтгах нь гэсэн үг. Яг адилхан овц омсоод өндөр нам нь адилхан иж байгаа хол нь адилхан. Тэгэхээр нэг уутанд хийх гэсэн үг. А тэгшрэх гэдэг бол тэр боломжийг илүү хүртэж байгаа юм нь илүү давуу байдал олох шударгасны зарчимд бол нийцдэг гэж үздэг. Яг хүнийг бүгдийг адилтгах агуулгыг илэрхийлдэггүй. А тэр агуулгаараа ялангуяа эрүүгээр кан шийдвэрлэх үйл ажиллагаанд оролцож байгаа оролцогчдод ялгамжтай эрхийг өгдөг. Тухайлбал прокурор улсын яллах төгөлтийг одоо төрийн нэрийн өмнөөс олгож байгаа. Энэ эрх өмгөөлөгчд байхгүй. Шүүгдэгчд байхгүй. Шүүгчд байхгүй. Тэгэд ийм жишээлбэл өмгөөлөгч тал бол бас ялгамжтай эрхтэй. Жишээлбэл шалгаж байгаа хэргийн асуудлаараа өмгөөлөгч өөрөө шалгахдаггүй байх. Дархлаатай шүү дээ. Энэ өөрөө шүүгдэгчд байхгүй. А тэгэхээр бүгд энэ хэргийн оролцогчноор бүгд адил эрхтэй байх ёстой гэж хандах юм бол энэ эрүүгийн хэргийн шийдвэрлэх бүх ажиллагаанууд ч өөр утгагүй ч. Яг тэр агуулгаар нь 2017 онд эрүүгээр хян шийдвэрлэх тухай хуулийг батлахдаа хохирогч түүний өмгөөлөгч гомдол гарахгүй гэж бичсэн өөрөө онлайн суурьтай байлээ. Онлайн суурьтай. Тухайлбал хохирогч одоо гомдол гарах хэрэгтэй гэдээ явчихна. Эрүүгээр дээр хоёр янзын ойлголт байдаг. Хэргийн оролцогч, хэргийн тал гэдэг ойлголт байдаг. Хэргийн тал гэдэгт юуг ойлгодог гэхээр прокурор шүүгдэгч. Нэг нь гэмт эрг үйлснийг нотлох гэж байгаа тал, нэг нь гэм буруугүй гэдгийг нотлох гэж байгаа тал. Хоёр л хоорондоо үйлцэлцэн. А хэргийн оролцогч гэдэг нь юу хэлээд байна вэ гэхээр нэмэх нь хохирогч. Хохирогчоос гадна гэрч, шинжээч гэд олон одоо субъектууд оролцож хэглэдэг. Тэгэхээр энэ бүх субъектууд нөгөө хоёр талын мэтгэлцээний үндсэн дээр гэм бурууга нотлох гэж байгаа асуудал дээр дундаас нь ороод ялангуяа шүүхийн урьдсан хэлцүүлэг уу гэм буруугийн асуудал нь хилцэгдээгүй байхад гомдол гаргаа явчихаар энэ өөрөө тийм утгагүй байгаа юм. Хохирогч ч өөрөө хохирогч нь ч бас эцлэгдээгүй байгаа. Шүүхийн гэм буруугийн хурал нь болоогүй байгаа үе шат байхгүй юу? Шүүгдэгч ч гэм буруу нь эцлэгдээгүй байгаа үе шат байхгүй юу? Тэр үн чинь гэмт хэрэгтэн гэж тооцогдоогүй байгаа үе шат. Энэ үе шатанд хохирогч оролцоод гомдол гаргана гэдээ явчихаар болохгүй байгаа даа. Тэгтээ яг байнгаар бол хүлээгээд авчих гэсэн. Тэгтээ эн чинь 33-ийн 1 чинь урьдчилсан хэлцүүлгийн шатанд шүүх өөрийн санаачлагаар прокурорт буцаах юм бол үүсэж байгаа харилцаа шүү дээ. Урьдчилсан хэлцүүлгийн шатантай. Тэгэхээр нөгөө танай хуультай бас урьдчилсан хэлцүүлгийн шатанд бол буцааж болно. Аа шүүхийн шатанд буцаахыг хориглоё гэсэн санаачлал байл байгаа шүү дээ тийм. Буцаах залтыг хөндөөгүй л дээ. Тэг өмнө хөндөцсөн. За тэгтээ энэ нь бас нэг зохицоор нь авч үзэх шаардлагатай юм шүү л. Ер нь тэр өөрөө харилцаа нь одоо шийдлүүд тэр Литвийн хууль Литвийн хуулинд бол 30 хоногийн хугацаатай буцаадаг. Буцаах бол процессын хугацаатай зааж өгдөг мөгдөг урьдчилсан хэлцүүлэг тэгээд анхан шатны төр буцаах энэ
бас огт буцаахгүй бол бас болдгоо өнтергээд ингээд хоёр талаас нь онлын маргаанууд өрнөд өлтөө штэ тийм. Тэнийга энийга энтэйгээ хамт хилцүүл бас цаана нэг систем юм чи. Нэг тогтолцоо ухраас энэ чи хооронд уйлдах болов уу гэж. Харалтж үзэх хэрэгтэй. Лавгийн мөнх атар гэж.